Одоо манай энэ эдийн засгийн ярьдаг бид нар ч гэсэн 10 хоноор ойлгоод байгаа шүү дээ. Инфляцийн төвшин жилдээ 8-10% байх чинь яаж тэр хүмүүс чинь мөнгө хадгалуулахдаа тэрнээс доор хүүгээр хадгалуулах юм бэ? Тэр мөнгө чинь байхгүй л болчихно гэсэн үг шүү дээ. А тэгэхээр тэрнээсээ доош хүүтэй зээл өгнө гэж угаасаа байхгүй шүү дээ. Эсвэл ханшны зөрүү ханшин ийм их хөдөлгөөнтэй байх чинь доктортой байдал гэж байхгүй. Доктортой байдал байхгүй бол мэдээж хадгаламжийн хүч өндөр байж шээ. Тэгэхээр суур нөхцөл нь өөрөө энэ макро эдийн засгийн доктортой байдал болчиход байгаамаа. Энийг бид нар одоо ойлголцож, бодолцож энэ доктортой байдлыг хангах дээр гол анхаарал хандуулах хэрэгтэй болчиход байгаамаа. Тэрнээс энэ одоо ян зүрийн механик аргуудыг хэрэглэж болноо. Гэтэ үр дүн багтаа шүү гэдгийг хэлэх гэсэн юм аа. Нэгдүгээр. За, хоёр асуулт байна яг энэ хуультай холбогдуулаад. Монгол банкныхан байж, санхүүгийн зохицуулах хороныхан байж. За та нар маань энэ хуулийн төсөл дээр суусан байгаа үст дээ. Санал бодол чинь нэг байгаа үст дээ. Энэ дээр та нарын одоо аль аль нь маш тодорхой хариулт өгчөөрэй. Энэ хуулийн төсөлтөд санал нийлэхгүй байгаа юм байна уу? Дутуу юм байна уу? За хоёр дахь асуулт энэ маш олон хуулинд нэр томьёоны өөрчлөлтөөс болоод нэг нэмэлт өөрчлөлтүүд орох болчиход байгаа юм байна. Сая уншсан баг 20 хэдэн хууль. Энэ ерөөсө хоёр үгэл солигдож байгаа. Төлбөр тооцоог мөнгөн шилжүүлэг хэлээ. Мөнгө хөрөнгөний шилжүүлэг гэж нэр томьёог нь сольж байгаа. Тэгээд энэ төлбөр тооцоог мөнгө хөрөнгөний шилжүүлэг гэж нэр томьёог нь сольсноос болоод энэ бараг 20 хэдэн хувь дахад өөрчлөлтүүд орж байгаа. Нөгөөх нь харилцах дансыг төлбөрийн данс гэж өөрчилж байгаа байлоо. Ийм л өөрчлөлтүүдээс болоод энэ дагалтх хуулиудад нэг хэмжээний өөрчлөлтүүд орчиход байгаа юм л да. Ингээд нэр ус нэр томьёо солих гарцаагүй шаардлага юу байваа? Энэ нэр томьёонуудын хооронд одоо яг агуулгаараа эрхцүү талаас хэрэглэгч талаас ямар өөрчлөлт зөрөөнүүд байгаа юм бэ? Юугаараа ялгаатай юм бэ? Энийг хэлээд өгөөч. Ийм гурван асуулт байна. Майнаа санхүүгийн зөвлөлт. За бүгднийх нь энэ өдрийн амгалан гэрээ тэлэн хөөрөлх шүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ нэр томьёоны өөрчлөлтөөр 20 хэдэн хувьд өөрчлөлт орж байгаа. Яагаад заавал шилжүүлэг төлбөр тооцоо гэж өөрчлөгөө гэхээр 95-ны хувь батлагдсан дараа нь төлбөр тооцооны хэсгийг үндэсний төлбөр тооцооны системийн тухай хуулиар зохицуулт хуулийн өөрчлөлт орсон. Энийний нийцэл тэр шилжүүлэг харилцах дансыг төлбөр тооцооны данс болгож ингэж өөрчилж оруулж өгсөн байгаа юм аа. Тэгээ шилжүүлэг гэдгийн ард үндсийн төлбөрийн системийн тухай хуулиар тодорхойлт нь байгаа. Шилжүүлэг гэдгийн ард юу явж байгаа вэ гэхээр ганцхан өнгөн хөрөнгө биш. Тэр одоо гэдгийн цахим төлбөр тооцооны систем дээр суурилж байгаа бас бүх хөрөнгөний биш бас хөрөнгөний шилжүүлгүүд маань орж ирж байгаа маа. Тэгэхээр одоо агуулгын хувьд өргөн болж байгаа учраас энэ томьёоны өөрчлөлтүүд маань холбогдож орж ирж байгаа. Гурван асуулт асуусан шүү. Мөнгө хадгалах зээл төлбөр тооцоо тухай асуусан шүү. Ажлаа. Хэр хариулах юм бэ? Санал нэг байна уу? Та нар ажилласан юм уу гэдгийг тодорхой юм асуусан шүү. Тэмдэглэж аваад тодорхой хариулт. Хуулийн хариулттай шуудлаа дутуу мэдээлэх юм бол 83 мөн хэрэглэгчний асуултанд тариалъя. Санхүүгийн зохицуулах хорооны ажлын албаны дарга Чамбай Жамс байна. Улсын хурлаас зээлийн хүүгийн стратеги бууруулах арга хэмжээний тухай тогтоол 8 сарын 28-ны өдөр батлагдсан. Энэ тогтоолын хүрээнд санхүүгийн зохицуулах хороо Монгол банк хамтраад санхүүгийн зах зээл дээрх нэлээд олон хуйлуудад өөрчлөлт оруулах ийм үүргүүд өгөгдсөн. Энэ үүргийн хүрээнд банк эрх үйтгээдийн мөнгө хадгаламж, мөнгө хөрөнгө шилжүүлгийн тухай хуулийг шинжилсэн найруулгыг, за банкны тухай хуульд олбогдох өөрчлөлтүүд оруулах зэрэг энэ чиглэлүүд өгсөн. Үүний дагуу Монгол Улсын санхүүгийн доктортой байдлын зөвлөл хуралдсан. Үүнээсээ сангийн ам, Монгол банк,
санхүүгийн зохицуулах хорооны хамтарсан ажлын хэсэг байгуулагдсан. Энэ стратеги хэрэгжүүлэх чиглэлээр за энэ хүрээнд бол энэ гурван байгууллагын хамтарсан одоо чиглэл чиглэл дээр ажлын хэсгүүд ажиллаад хуулийн төслүүд дээр суугаад тэгээд ингээд өргөн мэдүүлэлт орж ирж байгаа. Өөрөөр хэлбэл энэ одоо яг холбогдох энэ тогтоолоор үүрэг хүлээсэн байгууллагууд бол хамтарч ажиллаад хуулийн төслөө өргөн бариад ажиллаж байгаа. За хавдсламын бодлогоо нэг шиг асуунаа.